Хай, Амраа бай. Би Мон Ложистикс холдингийн санхүүгийн шинжээчээр ажилладаг. Би өөр нь ууланд алхах дуртай. Энэ сонирхлоо хобби болгосон тийм хүн байна. Mon Logistics Group-т орж ирээд сонирхол нэгтэй хүмүүстэйгээ хамт клуб байгуулсан. За, тэгээд тогтмол алхдаг болсны дараагаар бол ууланд алхах маань надад бас маш эерэг, сайн нөлөөллийг үзүүлж байгааг бол ер нь бол мэдсэн. Ажлын орчинд ерөнхийдөө бид бие биентэйгээ нэг тийм айхтар ойрхон харилцаж чаддаггүй юм шиг бол санагдсан. Сонирхол нэгтэй хүмүүстэйгээ хамт ууланд алхахаар илүү нээлттэй, чөлөөтэй бие биетэйгээ харилцдаг юм шиг бол ер нь санагдсан. Хэрвээ та өөрийгөө сорих дуртай, байгальтайгаа ойрхон байх дуртай, ууланд алхах дуртай бол Mon Logistics Group MLG Hiking Club танд нээлттэй шүү. Бидэнтэй хамт алхаарай.